бацханда манайхаа орд бичлэгээр уулзаг уулзсан байна. За тэгээд өнөөдөр Алинкс болон Хүүгэцтэйгээ читагийн шинэ бичлэг ингээд эхлүүлж байна. Хай. Хай. Хай юуцаа. За энэ хиний гараш вэ? За энэ миний гараш вэ? Тэгээд миний яг тэ нэг амбар хацаа. За. А дараач бас амбар шээ бас. Энэ нэг хөрхөн цоглолоо. За, хөдөлөө. Шууд алуур хийж эхлэх үү? За, тий. Доош Б дөрвөлөө арай. За. Тийш хромоо байгаа. Ар мартай машин. Тэр болно. За, ишээ суцгач. Энэ Mitsubishi Lancer биш тийм. За биш үү? За. Энэ нэг 4 сарын 1 гээд тэгээд энэ цас орсон байна тий. Тий. Үнэхдээ яадаг юм ер нь ингэж өлтрөө солигдд юм уу гэвэл яагаад ер нь өнөөдөр ингэж гинт цас мэс ороод гахтлаа. Үүс бол ер нь ингэж цас ордон штэ. 12 сар одоо яг 12 сар дуу. Тий, ер нь 12 сар сүүлээр нөө 1 сараас цас ордон санагдаад байна. Оо, за. Энэ одоо хейстийх газар руу явж байгаа юм тий. Ирчлээ. Аа. Оо, өнгөр авчихдээ. Зэт. Сүртэнэс газар доош оронос. Энэ хиний байшин, тана байшин юм уу? Аа. Өрөөмөр гэрмэжтэй юм бэ. Зэ. Монгоц монгоц гэдэг нь. Эй, манайх ч баян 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 баян. Зай шивэ. Би нэг сэнэг гитэж явах юм уу сний. Контроллер маалгач шүү дээ. Эй, болдоо сайн уу болдоо. Ачаара. Юм ярддаг юм аа хөрх. Жоо хөгий олготой. Наа дагуулж хараадах юм. Энд чээсэр чи бууга. Буумаагаар. О энэ дотор буум. О. Emergency гэдэг. Өдөр бүгд нь авчичулт юм шүү дээ. Өнөөдөр. Нихэ. Авцна. Аас, авц авц. Эндээс снэк авчихын дүнгүй байгаа. Хэрэгтэй. Өдөр чи оронгууд чи. Фригэт байгаа. Аа, би сайхан. Тэнгүүд энэ чинс нөгөө нэг хийст хийдэр хийж явах та шууд энэ өнтөрөө гасаа шууд дриг ийм нөгөө цусаа нөхдөг байхгүй. Оо, за, би тэм цусмас нөхдөг юм байдгүй юм л болчихлоо. Тэгээд манаа дүүргэнэ. Доотлох нь бол пи. Оо, пивнаас нь бахаа од. Зүгээр шүү дээ, тэгэл ер нь бүгд хэжэл гажаахан. Даалгавартай жоохон халаалттай оруулаад байна шүү дээ. Спарта зэрэг л зөрөхтэй тий. Баг магч. Яа, юу баг магтай. Зүгээр зогсдгоо нацсан. Чихвч хөвсөн санаа яад. Юм байна. Тий. Энэ нөхрийн царайг арай. Оо, би ч хүн дараа хүн дараа. Хүүхэд нь цааш бас өгүүлдэг юм. Зүгээр явж явах цагтаа бариад авчихаар. Энэ өмс юм шиг. Би хуучин юу нэ төгсөн. Махны талтай газар байсан. Ажилтдаг байсан. Тэгээ тэр маань надад тэгээ жоон тэгсэн. Тамбараа.
Я юу нэс очтаа борсон. Хүмүүс баг гэдэг юмс. Сай шийдвэлээ. За энэ даалгавар эндээс. Мош шууд ботснаа чи. За. За. Амьд цацсан чи. These are bad people, soldiers of fortune, scumbags for hire. Actually, in my dealings with them, they've been perfectly pleasant. You hired Meriwether? Yeah, of course. Really helped with our third tier territory rollout. So much Монголсны бодлого болчих юм байна. Тинчээс одоо юм хулгайлах юм шиг байна лээ. Цас арцсан. Машин жолоод бас нэгэн эвгүй ш. Том даалгавартай бэлдээл юмудаа цоглуулж гин гэсэн үг лээ. Аа. Одоо том банк дээрхэд банкны хоёхтой машин тэр дээрдэг чинь яггүй. Аа зөө зөө. Хувц мууц авах чинь тэгээд. Өтөх юм яаж хараас тал. Манайс тэгэл эндээс онгос солиулах юм биш үү те. За. Энд чи яадаг үлээ? Хуучны читаа санаанд орчих чинь. Ой, за. Уй. Уй, тогтсранс. Ийг дараад. За, ковер аваа. Уу. Дээс байлтай. Мэс үлээжсэн байна. Ковер чи яаж авах вэ? Си үлээ. Q. Q өнөр. Аа. Яй. Юу нэтэр том. Цусан хоороо. Битүү хэрэг айс. Йе! Но. Онанас но. Битүү хэрэг эзэн хүн нь өвчтөг шүү. Йе. Йе. За шууд одоо ороод шууд яах хэрэгтэй. А ковра олох хэрэгтэй. Тэгэхгүй бол хэцүү байна. Ковер ховор гэж пэйж апа зарцгаарай. Пэйж апа дараад рестарт хийгээд дахиад яг тэр хэсгээс яваа. Шууд юу хийчих вэ? Оронгоо та одоо баруун тал дээр нэг тийм ковер уучгар газар байгаа шүү. За. За. Яа түр ягаан бодох юм бэ? Би би. Асал юу болох юм бэ? Яхаа хакаагаар. Юу гэдэг вэ? Оо Сандранас. Асдгүй нөгөө. Атас. Оо тас чи. Зэнт. Амархаа хүчлэх юм. Хүчлэл болно. Тахтуул хурдан авах шиг цаа. Йой. Ханас боо. Зөв эндээс идэр юм аасыг хүлээжсэн юм биш үү те? Цэвэр. Ни тусгаан кинод үзсэн байтал. Йой. Аа за, тийшээ аваарай л чи.
Йо. Манай унтсан уу? Болгоомжтой, болгоомжтой. Тэгэл нэг сайн алж агаад цааш нь явахгүй. Би дарах лөө. Ой. Юу хэлээ? Энэ тавхтаас тат юм идэхгүй энэсээ ийдэ. Аа за. Тэр хаана нэгс тэр ерөөс олдох. А тэнд нэг байна. Зүндө хараад ирчихсэн. Тархиж унага болгох бохон. Тэр нэг турбандаа гөр хийх байгаад. Дээгүр харагдахгүй. Тэндээ байгаа. Тэнд сайн нэг баачка. Цагаас нь цусан өгч. А эндээс нёгийг итгэж хангалттай байдсан биз тээ. Биш сая. Зөндөө гэдсэн. Зөндөө гэдэг нэс. Оо авиранас. Яа, би өглөө. Зүгээрээ. За. Би нөгөө. Оо тиймдээс болоо. Эхлээ цэлэн. Хөө хөө. Зүгээрээ. За. Манай хан гайгүй юу? Гайгүй гак. Ханас бодсон. За бид ээ гүрч яхан хитад. Гарпуу гаралч гэсэн сатахан доо. Оо тэр дээвэр ууд юм штт. Дээшиг хараарай. Дээвэр зөндөө. За илүү амжилттай явж шиг манайхаа. Одоо ганцхан мэт чаалд туш. Ее би ямар тэнэг юм бэ? Энэ өндөр дээрээс юм давж өсөрч үхвэ дах тийх хөө. Ойцсан. Гоонь сүм цоглуулаад. За, би тэр дээр оногддаг. Та ковер, ковер. Чөгдөр ковер. Тэр дээр шүтэн зүүн бачгаа. Бэм төхөмж өгөх ковер. Батсан нь бүгдээр. Яа. Хоороо нөхөгдчихсэн шүү дээ заримдаа. Харин ер нь миний хөөрөл нөхөгдөд юм. Спаун гай. Яа, нэг тал хамаа гараад ирсэн шүү. Яа, би урт мараа зөксөн ч юм уу. Яа. Ууч, ууч, ууч. Дээр гээд ах юм. Өтрийг олдгоо. Оо, тэр хараа. Оо, за за олцсон шүү. Ата гэрэл асаах юм шүү. Тийм байна. Хич нэж бод бол. Чад бид нар нөгөө армор таа. За нэг нь. Төлсөн хоёр дахь нь ажиллууллаа. Зүгээр. Одоо нэг гэрэл ажиллаарэ. За. Тог ирээрээ. Nice. Аг ирэнгүүт ийгээ дараж яг онтраа гараа. Ток ирхийгээ няаж мэдвэл. Зя. Одоо чинхэн хэлнаа мөн. Дууссан юм шүү. Одоо энэ стратеги явах юм байна те. Яа, бэн. Хэл байна уу? Бэн. Ганцхан болчихсон. Йоо. Заналтай аллаад. Дууссан уу? Йоо, nice. Ганц. Төрнөөс ажиллах ингэж хэрэгтэйс ахгүй. Ер нь. Хэлэж байгаа. Бооны сомын цогтлохгүй. Дараагийн одоо юу вэ? Дараагийн
даалгавар дээр хөдөллөө. Та хоёр бас бууны дэлгүүрээ сайн армор авчих. Харин тэгээ та. 10 армор авдаа штэ. Оо тийм үү. Армор авс ч юм те. За суцгаагараа. Миний армч бол. За би нисгүү та хоёр буудах уу? Тэгэл. Оо. Би түүхээр яг энэ бич өгчүүл. Хин хан хаар хаагрын суучих. Би хаагрын суучих. За. Бууж жаад хойноос суучих. Аа за. Боолоо. Буучлахгүй шл. Уухгүй нөө. Буулгадгүй. За. Нис нислэгч нэг ийгээ дараад хоолд өлөө нэг тийм гарчихдээ шүү. За би нэг хүндээ бондер суучих ааш за. Аа за за. За би бүгсний өгсний бондер. Хойчхан хойшталган дээ. Аа. Сэпи шигээ суугаад бас бодох хэрэгтэй байх тий. Тий, таа бодох хэрэгтэй. Би хайрлаж байгаа юм шиг. Хойно стетер гэж чинь шүү. За. Я. Алтхан үүс. Аа би дотлын. Түр хамгийн дотлын хамгийн дээр суучих. Өстө гэж. Хоочин. Жийт шт. Эй, залуу. Яа, тохиолдог гурван бодол. Үс сүрүүлс. За нэг нь унгасан. За над руу сум бити ирүүлээрэй guys. За. Жийт болтаад байна. За нэгтлийн юу ажиллахаа болчлоо. Ээ. Яна. Би яг бас. Жийт болли. Яй. Ултчихин да нэрэ. Ахтарам. Чи тутсам. Йоо. Йоо. За. Нэг унасан. Хоёр тишээ залдаг сүлийн маань юу ажиллагааг болцсон болохоор жалаа толгоос төгтөө байгаа шүү. Энэ хүүрээ доош унаж байгаа юм. Тийм юм шүү. Сяа. Яй. Энэ фочон гот биш нэг юм аа. Яг энэ зүйл л пооч ихтэй. Энэ тав нь хатлаа. Цэвэрлэгдсэн үү? Энд газардах юм байна та. Тийм байна. Я. Йой. Йоо. Симе. Бичэтла. Set up quest. Сэл чанга даалгавар байна. Тийм шээс. Чанга чанга.